Түгшүүд дүр үзүүлэхээр улсын хурлын хууль зүйн байнгын орон дарга Нямбаатарыг ураад байна. Тэгэхээр Монгол улс 1992 онд ардчилсан шинэ үндсэн хуулиа баталсан анх удаа 20 гаруй жилийн дараа 92 оны шинэ үндсэн хуулиндаа 30 орчим хувьд нь бол нэмэлт өөрчлөлт хийсэн. Энэ бол одоо парламентийн энэ удаагийн парламентийн хувьд бол маш том ачаа өрсөн одоо үйл явдал гэж бол судлаачид дүгнэдэг. Тэгэхээр үндсэн хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хууль бол батлагдсан. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол 5 дугаар сарын 25-наас бол хэрэгжиж эхэлнэ. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагалдаа 40 орчим хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах хүчингүй болгох энэ хуулийн процесс бол үргэлжилж байгаа юм. Тэгэхээр яг энэ сэдвийг одоо студидээ үргэлжлүүлэхээр Нямбаатар гүшин өрсөн Орон мэндэр гэдэг юм. Тэгэхээр энэ 40 орчим хуульд нэмэлт өөрчлөлт оруулна гэдэг нь мэдээж нэг амсгаар хийчихгүй байх. Тухайлбал 92 оны үндсэн хууль батлагдсанаас хойш бол бараг 6-7 жил процесс нэмэлт өөрчлөлт хийгдэж эргэцэн одоо реформууд хийгдсэн гэж үздэг тийм үү? Тийм. 1992 оны үндсэн хууль 1992 оны 1-р сарын 13-ны өдөр батлагдсан. За үндсэн хуульд өөрийнхөө үйлчилж эхлэх хугацааг 92 оны 2-р сарын 12-ны өдрөөс эхэлж хүчин төгөлдөр үйлчилж эхлэнэ гэдэг юм зохицуултыг оруулж гисэн. За үүнтэй холбоотойгоор нийгмийн суурь харилцаа өөрчлөгч байгаатай холбоотойгоор хамгийн сүүлд 1999 онд үндсэн хуулийн суурь харилцааг зохицуулсан органик хуулиуд үндсэндээ батлагдаж дууссан. Тэр хүртэл өмнөх бүгд найрамд Монгол Ард Улсын хууль тогтоомжууд тухайн төрлийн нийгмийн харилцааг зохицуулж байсан. Тухайлбал одоо гэр бүлийн тухай хууль, хөдөлмөрийн тухай хууль 99 онд батлагдсан. 1973 онд батлагдсан бүгд найрамд Монгол Ард Улсын гэр бүлийн тухай хууль 99 он хүртэл хүчин төгөлдөр нийгмийн харилцааг зохицуулж ирсэн. 74 онд батлагдсан хөдөлмөрийн тухай хууль 99 онд батлагдаж шинэ хөдөлмөрийн хуулиар нийгмийн харилцааг зохицуулах болсон. 92 оны үндсэн хуульд Монгол Улсын төрийн тэргүүн Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо эрхцүүлэн байдлыг зохицуулж өгсөн. 92 оны 2-р сарын 12-ны өдөр үндсэн хууль хүчин төгөлдөр үйлчилсэн боловч ерөнхийлөгчийн тухай хууль их хурлаар 93 онд батлагдаж 93 онд Монгол Улс анх удаага ерөнхийлөгчийн сонгуулийг зохион байгуулж ерөнхийлөгчтэй холбогдсон тухайн төрөл харилцаа 93 оноос хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн. Шинэ үндсэн хуулиар Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийг аймаг нийслэл сум дүүрэг баг хоронд хуваагдана гэдэг ийм зохицуулалт мөн л 92 оны 12-р сарын 12-ны өдрөөс хүчин төгөлдөр үйлчилсэн. Түүнийг зохицуулсан органик хууль нь мөн 93 онд батлагдаж 93 оноос дүүрэг гэдэг нэр томьёо баг хороо гэдэг ойлголтууд маань нийгмийн харилцаанд орж ирж тухайн эрхцүүлэн байдал үүсчихсэн. Тэгэхээр би үйлчлэх гэдэг нэг үл энэ гадуур зарим одоо хүмүүс 20 оны 5-р сарын 25-ны өдрөөс эхэлж засгийн газар огцорно үндсэн хууль үйлчилж байгаатай холбоотой гэдэг юм буруу ташаа мэдээллүүдэд бас цэг тавих юм хариултыг өгье гэж бодсон юм а. Сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хууль гэж ийм 5 зүйл залттай хууль батлагдсан. За энэ хуулийн 1-р зүйлд нь үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлттэй уялдуулан тухайн төрлийн нийгмийн харилцааг зохицуулсан органик хуулиудыг батлагдах хүртэл тухайн харилцааг одоо хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиудаар зохицуулна гэдэг ийм зохицуултыг оруулж ирсэн. Өөрөөр хэлбэл бид 5-р сарын 25-наас өмнө амжилт засгийн газрын тухайн хуульд өөрчлөлт оруулвал бус одоо үндсэн хуулийн суур үзлөөрөмтөлд орсон өөрчлөлтөд уялдаж нөгөө давхар дээлгүй засгийн газар бүрдэх үндс бүрдэн тухайн хууль нь 5 сарын 25-наас өмнө амжиж батлагдаж хүчин төгөлдөр үйлчилж чадахгүй бол магадгүй 7-р сарын 1-ээс шинэ үндсэн хуулийг үзлөөрөмтлийн дагуу дан дээлтэй засгийн газрууд байгуулагдах юм эрхцүү бүрднэ. Тэгээ би зөвхөн өнөөдөр телевиз үзэж байгаа хүмүүст хандаж хэлэхэд их хурл өнгөрсөн оны 6-р сарын 16-ны өдрөөс эхэлж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэж үндсэндээ 5 сар гарны хугацаанд үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцэж батлсан. Батлагдсан хуцаа их хурл өөрийн хуультай хугацаатай бүх шатны сонгуулийн хуулиудыг батлан гаргах төсөө батлах юм шахуу ажлууд явагдсаар байгаа. Сая 20-р сард их хурлын чуулган завсарласан. За завсарлагын хугацаанд их хурл засгийн газар юу хийж амжуулваа гэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор 40 гаруй органик хуулиудыг боловсруулах ажлууд хийгдэж байна. Өөрөөр хэлбэл огт одоо тийм амарсан цалгарцсан зөвлгүүгээр ажлууд хийгдэж байна. Өчигдөр бид нэр төрийн байгуултын байнгын ороо холбогдох судлаач эрдэмтэд хот тосгоны эрхцүүлэн байдлын хуулийн хилцүүлэг
суур үзэл баримтлуудаа их хурлын нэр бүхий ажлын хэсэгт орсон гишүүд судлаачид өчтөр эцлэж засгийн газар шилжүүлэхээр ингээд ярилцлаа. Үүний өмнө өнгөрсөн 7 хоногт бид нар нийслэлийн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуйлаа бас хуулийн төслөө засгийн газар руу одоо хүлээлгэж өглөө засгийн газараар хилцүүлж засгийн газар санал түгэлт авахар шилжүүлж байна. Одоо бид нар энэ хаврын чуулганаар бид нар хамгийн наад зах нь 10 гаруй хуулиудыг их хурлаар хилцэж батлахаар төлөвлөлгөөтэй явж байна. Маш их байлаа гэхдээ 10 гаруй хууль амжих уу? Одоо маш их ихэнх шахуу явах хэвээр. Өнөөдөр бас эдийн засгт үүсэж байгаа нөхцөл байдлаа холбогдуулж энэ хямралыг гитлэн давах эдийн засгийн гол гол реформын шинжилж чанартай бас ихсэн зөвшөөрлөө шаардаад хэрэгтэй шаарддаг чинь. Өнөөдөр арилжааны банкуудтай холбоотой бас иргэцэн нөхцөл байдлуудыг өөрсч байна. Энэ төлөвлөсөн хууль бол гол үндсэн хуулийн одоо суур одоо дөрвөн хэсэгт өөрчлөлт орсон зарчмын гол одоо төрийн их хэмжээний хууль хяналт тэнцлийг хангах реформууд юм байна. Энэ хууль бол тийм гарцаа авахгүй. Гарцаа авахгүй тийм. Бидний үндсэн хуульд өөрчлөлт оруулахдаа хэдэн өрөө дэвшүүлсэн шүү дээ. Нэгдүгээрт тогтвортой засаглал, хяналт тэнцэл гэсэн ийм зүйл дээр бид нар гол тулгуурлаж энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийсэн. Тэгээ бид нар хүчтэй ерөнхий сайд бүхий тогтвортой засаглал засгийн газрыг бүрдүүлье. Засгийн газар нь давхар дээлтэй байлгүй одоо дан одоо гүйцэтгэх хэрэг мэдлийн байгууллага нь бие даасан шинжтэй үйл ажиллагаагаа явуулъя. Түүнд их хурлын хяналт тавьдаг байя гэдэг ийм л одоо гол суур өөрчлөлтүүдийг хийсэн. Шүүх засаглал дээр хараа тус бие даасан шүүхийг бүрдүүлье. Энэ маань шударга ёсны баталгаа болно. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж дээр зарчмын суур том өөрчлөлт орох гэж байгаа. Бидний одоогийн төсөөлж байгаагаар 40 гаруй засаг захиргааны нэгжүүдийг татан буулгах замаар хот тосгтуудыг бий болгоё. Хот тосгт руугаа чиглэсэн одоо хамгийн одоо төлөвлөлттэй дид бүтцтэй юм суурин газруудыг бий болгох юм реформ шинжилэл рүү орё гэдэг ийм ажлууд хийгдэж явчихна. Би тэр ярьцах хугацаа маш бага үлдлээ. Яг харахгүй одоо энэ олон нийтийн одоо мэдээллийн хэрэгслэр яваад байгаа шиг шуудлын 40 гаруй хууль нэмэлт өөрчлөлт оруулаад 5 дугаар сарын 25-наас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дагаа мөрдөнгүүт л одоогийн засгийн газар оногчих гэсэн юм ийм иргэцэн ийм ойлголт бол байхгүй байна тийм ээ. Нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөхөд шилжих журмын тухай хууль бол өөрөө үндсэн хуулийн салшгүй нэг хэсэг. Тэгэхээр энэ хуулийн нэгдүгээр зүйлд нь энэ харилцаануудад зохицуулсан хууль батлагдах хүртэл хуучин хуулиуд хүчин төгөлдөр үйлчлэх шүү. Хоёрдугаарт дархан эрдэмтдийг усын зэрэгэлтэд хотуулах асуудлыг мөн энэ хуулиар хууль хэрэгжиж ирсэн өдрөөс ингээд батлах ёстой шүү. Дархан эрдэмтд гэдэг хотуудыг яаралтай батлаа 5 дугаар сарын 25-наас өмнө. За 3-дугаарт нь энэ нөгөө улс төрийн намуутай холбоотой харилцааг 28 оноос хүчин төгөлдөр үйлчилж эхэллээ шүү. За дөрөвдүгээрт нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй адил энэ хууль хүчинтэй шүү. Энэ хууль 2019 оны 11-р сарын 26-ны өдрөөс хүчин төгөлдөр үйлчлэх шүү гэсэн ийм 5 зүйл заалттай хууль байгаа. За баярлалаа. Бид нарт бас яг үндсэн хуультай холбоотой үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт дагаж мөрдөх журамтай холбоотой иргэцэн маш сонин мэдээлэл өгөлөө. Баярлалаа танд. Баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. За энэ өдрөөс цаг